8 сарын стартап grind оролцож байгаа бүх хүмүүстээ баярлалаа. За тэгээд бүр тэрнээс илүүтэйгээр оролцож байгаа үнсээ хөрлөн гişүү. Тэгээд бас их баярлалаа. Тэгээд мэдээж хүн болгоны одоо би тантай бас ярьж эхлэхээс өмнө айгүй олон хүмүүсээс асуулаа. За юу ярих вэ? Яах вэ гэдэг. Хүн болгон бол маш их сонирхолтой юм ярьж байгаа гэдэг өөрөө чинь байгаа. Тэгээд хамгийн гол нь нэг юм ярих хүмүүс хэлж байна да. Юусо бидний дуу хоолой яг өнөөдрийн энэ 90 үед биднэрт хэрэгтэй байгаа юмнуудыг ярьж байгаа. Тэгээ цөөхөн гişүүдийн нэг болоод яхааргүй та болоод байна. Тэгэхээр энэ талаар ингээд яриад өнөөдрийн стартап grind гэдэг энэ төвтрүүлгээр орж байгаа та маш их баяртай байна. Маш их баярлалаа. За баярлалаа орж оролцуулж байгаа. Аа тэгээд эхлээд өмнө бас нийт оролцож байгаа хүмүүстээ ялангуяа энэ вебинарт оролцож байгаа хүмүүстээ хидээд нэг housekeeping юм хэлээд тийм. За энэ дээр бол оролцож байгаа нийт хүмүүс маань нэг давуу тал байгаа. Live-аар явж байгаа мэдээж. Гэтэл live-аас явахаас гадна энэ чи оролцож байгаа вебинарт оролцож байгаа хүмүүс маань асуух боломжтой байгаа. Тэгэхээр тэр доор нь Zoom-ийн доод талд нэг юм жижигхан гар өргөсөн юм байгаа. Тэрэн дээр дараад ерөөхдөө бол асуултуудаа өөрийнхөө дуугаар бас асууж болно. Тэгэхээр эхлээд бид нэг 40 минут ярьж агаад үлдсэн 20 минутанд нь асуулт хариулт руу ороод явъя гэсэн бодолтой байна. За тэгээд би өөрөө бас Zoom-тэй тэгээ сүүлийн хэдэн 7 хоног ажиллаа болохоос жоон зарим юм нь олохгүй ашгүй. Гэхдээ техникийн асуудал гарахгүй бол бүх юм зүгээр явах гэж бодож байна. За тэгээд Startup Grind гэд энэ нэвтрүүлгээ бас ерөөхдөө үзчихсэн хүмүүстэй нэг тайлбарлаад өгчэй гэж бодож байна. Тэгээд та бас ягаад Startup Grind оролцоод байгаа вэ гэдэг чинь хэн болгоны бас нэг асуугаад байгаа юм багхгүй. За Startup Grind бол Google for Entrepreneur гэдэг Google компани одоо дэлхийд хэрэгжүүлдэг энэ програм байгаа. За програм нь network дээр үйлчилж яадаг. За стартапууд үүсгэн байгуулагч, за стартапууд тусалдаг, за үйлчлэгээ үзүүлдэг компаниуд, партнерууд. Тэгээд одоо яг тантай адилхан бодлого тодорхойлж байгаа хүмүүс бол орж ирж, ер нь бол туршлагаас хаваалцах. Хамгийн гол нь туршлагаас хаваалцах. Яаж энэ орчиндо нэгдэж, нийцэж ажиллах вэ? Би яаж ажиллаж ирсэн бэ? Эргээд бид нартай яаж хамтарч ажиллах вэ гэдэг талаар ярьдаг юм network хөтөлбөр юм л да. За тэгээд би өөрөө Улаанбаатар чаптерыг нь бол авч явж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол чаптер хэлбэр явдаг бол маш их network хэлбэр явдаг юм байна. За энэ жил бол хит хит явсан байгаа. Та өмнө энэ жилдээ бол яхаар гоо их улсын их хурлын өмнө эхлэхээс өмнө ингээд ярьж байгаа аягүй сонирхолтой болж байна. За тэгээд би бодвол бодохтой хүн болгон таныг одоо танилцуулах хэрэггүй болов уу гэж бодож байна. Гэхдээ улсын их хурлын гишүүн Тогмодын Дорчхан гишүүн маань хүн болгоны одоо ярддаг ба ярддаг нэг сэдвийг ярих гэж байна. Энэ бол юу вэ гэхээр центэнд хөрөнгө оруулах байлаад хүндээ хөрөнгө оруулалт хийя гэдэг чинь. Тэгэхээр миний нэг хамгийн ихэлж асуух юм юу вэ гэхээр та энийг ингээд яриад явахаар. За тэгээ манаач уул уурхай айгүй их тийм гүнзгий нэвтэрсэн уулс. Эдийн засгийн маш их уул уурхай салбар дээр одоо тулгуурладаг юм уусаа. Тэгэхээр одоо засгийн газарт ингээд ороод ярихаар засгийн газар ажиллаж байгаа хүмүүс, улсын бусад улсын их хурлын гишүүд, за бизнесүүд эдгээр маань ингээд таны хэлж байгаа юм юу хэр их хүлээж авч байгаа шиг байна. За, за тэгэхээр бүгд нь өдрийн мэнд төргий. За, ямар ч байсан их одоо шулуухан тодорхойл ярчмаар байна. Цементэд хөрөнгө оруулахаа болио, хүндээ хөрөнгө оруулъя гэдэг энэ одоо ойлголт маань хөдөлгөөн маань ер нь их олон улсад явсан юм аа. 1980-90 онд бол Японд явчихсан. За мөн айлхын Солонгос тас явж ирсэн. За хүний бас хөгжүүлсэн улсууд гэсэн Сингапур, Израиль эдэрт бас явж ирсэн байна. Тэгэхээр ямар улсуудад илүү их энэ түгээмэл байна гэдэг ихлээр маш их хүндээ хөрөнгө оруулсан хөгжсөн улсуудын үр дүн нь өөр тодорхой. Тэрний үүгээр ихлээр хөгжил гэдэг чинь нөгөө цемент биш юм аа, цемент зурх биш юм аа. Хөгжсөн улсуудын үх төрхийг судлаад үзэхлээр энэ бүгдээрээ дандаа хүндээ л хөрөнгө оруулсан байна. За болж байна уу? Майк. Unmute. За манайхан сонсохгүй байвал хэлээрэ, бичээрэй. Энд дээр нь чатараас явуулж болохоор байгаа. Тэгэхээр за байгаа хоёулаа. За тэгэхээр нөгөө бид нар нөгөө хөгжил гэдэг зүйлийг эхлээд нэг томьёолчих хэрэгтэй. Яаж хөгжтэй ингэж. Хэн хөгжчөөд байгаа? Дэлхийд дээр чинь 200 ус байна. 200 улсаас нэг 30-аас 40 улс нь бол хөгжсөн байна. Тэгээ хөгжсөн бол нэ ОСД-ийн гишүүн орн гэж байж байгаа. Тэгээс их
хөгжлийн хамтын ажиллагааны байгууллага гэдэг өндөр хөгжлийн орнуудын тэнд бол өөр ингээд стандарттай явж байна. А хөгжиж байгаа нэг 60-аас 80 эдийн засгууд байна. Тэрний нэг нь сүүл хэсэгт Монгол яваад байна. За яаж хичээгээд хөгжиж өгдөггүй бас нэг үндэснүүд байна. Тэ. Тэгэхээр эдгээр дундаас нөө хөгжсөн осуудынх нь томьёо нь юу юм бэ гэдэг тэгэхээр маш тодорхой зүйл нь юу байна гэдэг тэгэхээр хөгжлийн маш тодорхой концепц та. А тэр нь бол яг хөндөө хөрөнгө оруулсан үндэстэн хамгийн түрүү хөгжсөн байна. Хэдээсээ хамгаар бол онлоор бол хүнд оруулсан хөрөнгө оруулалт хамгийн өндөр байдаг шээ. Хамгийн багадаа 100 дахин ирэхэд шээ. Return буюу ашиг нь орж ирж байгаа. Тэгэхээр бид бол яг энэ дэлхийн жишгээс бол гажиж болохгүй юм аа. А тэгээ Монгол улсын нэг онцлог байна л та. Бид ч цөөхөн. А тэгтээ бас харьцангуй давуу талуудтай. А тэгээ цөөхөн үндэстний онцлог нь юу вэ гэхэлээ юм хурдтай хүлээж авдаг. Хурд бол бидний давуу тал байдаг. А тэгээ дэлхийн бас цөөхөн үндэстнүүд төгчдсэн түүхүүд нь бас Израиль гэдэг юм, Эстон гэдэг юм. Бид ч бүгдээр нөгөө хүн ам цөөхөн болохоор хурдтай, хэрэглээ багтай ийм чиглэлрүүл одоо хүчлийг зориулчихсан. Хиний үндэс нь бол өртөө хүний хүчлэхгүй. Тэгэхээр хүчлийн эдийн засгийн нөгөө хүсэлтийн онол гэж байдаг. Тэрний одоо томьёо нь юу вэ гэхээр нэг хүн тэгээ нөгөө хөрөнгө байдаг. Хүнийг одоо ингэж бүтээнчгийг сайжруулах зүйл бол босрал байдаг. А хөрөнгийг одоо бүтээнчгийг сайжруулах зүйл бол технологи байдаг. Тэгэхээр энэ хоёроор ингэ дүржүүлж хэлж өнөөдрийн хөгжлүүд бий болчиход байна л да. Маш энгийнээр хэлгээд. Тэгэхээр бид нар өнөөдөр 3 сая хүнтэй. А гэтэл бидний уртад Монгол одоо дэлхийн хамгийн том эдийн засаг хамгийн олон хүн амтай улс байна. Хойтоо дэлхийн 12 дахь том одоо зах зээл бас байна. Тэгээд энэ хоёр хөрштэйгөө бид нар өсөлдөх боломжгүй. Хүнд аж үйлдвэр, хүмүүс аж үйлдвэр хөгжүүлээд боломжгүй шүү дээ. Уламжлалт бас эдийн засгийнхаа секторуудыг хөгжүүлээд бас боломжгүй байхгүй. Тэгэхээр бидэрт нөгөө өөрсдийнхөө давуу тал дээр үндэслэсэн ийм л хөгжлийн бодлого хэрэгтэй. Тэгээд тэр нь бол хүний хөгжил, хүний боловсрал, эрүүл мэнд, ажлын байр, тэгээд цаашаа энийг одоо оршруулах одоо олон болох зүйл нь бол эртөл технологи байхгүй. Тэр яг нэг юм одоо захтансан газар мэж ажих юм хэлээ танилтай. Тэгэхээр бид нэр ер нь бол стартап ертөнцийн дээр ингээд яхаар яа стартап гэж шалтгаалаа хилээд байгаа шалтгаан нь ер нь бол байгаа нэг бизнес мэдээлэл аль болохоор олон дахин үржүүлээд өөр өөр зах зээл дээр хэрэгжүүлэх тэр арга замыг олох хэрэгтэй. Тэгэхээр үндсэндээ бол ер нь Монгол брэндийг экспортлж амдрыя гэдэг багхгүй. Тэгээд тэрнээсээ бид нэр юун дээр илүү давм болох вэ гэхээр технологи төр үндсэн компани. А таны нэг тавьж байгаа бас нэг юм бол боловсрал. Тэгээд Монгол залуучуудыг технологи төр үндэслээ, технологийн дадал туршлагаар дэлхийн давтсан дээр гарах боломжтой болгоно. А нөгөө талд нь хэм бол технологийн компаниудыг ажиллах боломж хангана гэдэг ч байгаа маань одоо миний харж байгаагаар бол таны хэлж байгаагаар өөрийнхөө давуу талыг ашиглахын тулд цөөхөн хүн амтай тэгтээ бас нөгөө талд нэг давуу тал ашиглая гэж байгаа. Энэ алхам бол мөн үү? Би бол тэгж холбоод байгаа. Тэгээ тийм үү? Бас зүгээр тодорхой жишээн дээр гэж хэлэхэд нэг олон улсын валютын санд ажиллаж байхад дэлхийн маш олон эдийн засгийн нартаа уулздаг. Кофе уугаа, ланчаараа уулзаад. Тэгээ таны улс яаж өгцөн? Энэ улс яаж өгцөн? Бид нар яаж өгцөн? Ямар боломж яг ярддаг байхгүй. Тэгээ хятадын эдийн засгчид бол тухайлбал ярдгийн. Та нар одоо хятадыг маш богино хугацаанд өгччлөө, тэ? Хятад алж байна гэд байдаг. Хятад бол ийм олон хүн амтай болохоор хөгжгөөс яах вэ? Бас ийм том газар нутгийн баялаг байгаа юм чи аргагүй шүү дээ гэж буруу дүгнээд байна. А хятад яаж өгцсэн бэ гэд ихлээр тухайлбал 1960-ад онд нэг Дэнсиафын гарч ирсэн шүү дээ. Тэрнээс өмнө яасан бэ гэсэн чи Орсын нөгөө том хүнд үйлдвэрүүдийн загваруудыг хуулж аваад асуур олон том нөгөө хүнд үйлдвэрүүдийг байгуулсан байна л дээ. Тэгсэн чинь одоо үр ашиг байхгүй, дампуура. Тэгээд эргэтэн нөгөө орлого байхгүй, ажил байхгүй. Тэр нь болохгүй байна гэд. Тэгээд хөгжлийнхаа загварыг өөрчлөөд тухайлбал манай ерний өмнө байсан тэр философийн гурван толгоор бас негийг нь гаргаж ирээд Конфуциус дээ, Кунцыг гаргаж ирээд энэ бол яг хятад түүний тодорхойлсон философи, тэг үзэл санаа мөн байна гэд. Тэрн дээрээ үндэслээд хятад түнд зориулсан эдийн засгийн модель хэсэг байхгүй. Тэр нь болохоор хүнд тийм бүтц биш, хөнгөн. Маш хөнгөн явдаг юм зав.
маш их тийм хөнгөн үйлдвэрүүдийг, жижиг дунд үйлдвэрүүдийг маш ихээр байгууллаа. Тэгээд 35 жилийн төлөвлөгөө гаргаад. Аа. 60-аад онд чинь төлөө арахтаа эдгээр яасан бэ гэхэлэр цэгээ хатгацсан байна. Цэгээ хатгахтаа хинбэ гэсэн чинь хамгийн одоо өрсөлдөгч нь Америк байсан. Тэгээд 35 жилийн дараа Америкийн эдийн засгт бол төрнө, хөгжлөлт төрнө гэдэг. Тэгээд тэрийг ингээд 5-5 жилээр ингээд акшн план гэж ярьдаг шүү дээ. Үйл ажиллагааны төлөвлөгөө олоод батлаад батлаад ингээд явцдаг. Тэгээд тэрэндээ зориулсан засаглалын системээ хийгээд үндсэн үйлөө өөрчлөөд тэгээд бүр ингээд цуураар нь философиос нэхлээд явж байгаа. Ингээд явсан чинь хятад ингээд хөгжөөд ирсэн. Тэгээд үүгээрээ би үлэх гээд байна гэдэг ихлээр мөн айдлын Сингапур, мөн айдлын Япон, мөн айдлын Солонгос бүгдээрээ өөрсдийнхөө давуу сул талыг үнэлж байгаа. Тэгээд давуу тал дээр үндэслсэн юм хөгжлийн загвараар яваад байгаа хэрэг. А Монгол улсын давуу тал нь юу вэ? Сул тал нь юу вэ? А Монгол улсын давуу талын ингээд аваад үтсэх юм бол мэдээж том газар нутг байна. Том газар нутг байгаа болохоор газрын дур баялаг байдаг хэвгүй. Аа. Одоо дэлхийн хамгийн их баялагтай улс гэхэд чинь Орос штт. Яагаад гэвэл хамгийн том газар нутгтай байхгүй. Дараа нь Америк, Канада ч гэдэг юм, Австрали ч гэдэг юм. Тэгэхээр бид нар хүн амтгаа харьцуулах юм бол том газар нутг бол байна. Газрын дур баялаг байна. Тэгэхээр уул уурхай бол ялчгүй манай давуу тал юм байна. Манай уурталд хэдтэн том зах зээл байна. Энэ бол давуу тал нэг. За мэдээж хөдөө аж ахуй олон жилийн бас өөх түүх байна. Тэгэхээр энэ манай бас давуу тал. За 3 дугаартаас бидрийн одоо соёл өөх түүх чинь эзэнт гүрэн байгуулжсэн өөх түүхтэй бас нүүдлийн соёл гэдэг чинь нөгөө одоо хайлч учлын том давуу тал гэдэг. Энэ бол 3 нэг үндсэн бодит сектор гэж ярьдаг. Монгол улсын 3 давуу тал үнэн. А тэрнээс илүү давуу тал байна гэдгээ бид нар одоо анзаарахгүй байна. Тэр нь юу байна гэхээр тэгэхээр бид нар технологийн давуу тал байна. Одоо ингээд Израиль 1960-аад онд дэлхийн маш одоо хөгжил муутай улс байж байгаад тэгээ яаж хөгжлийн загвараа гаргаж ирсэн бэ гэдгийгсэн чинь Америкт тохиолвол нэг үйлдвэр дампуураад маш олон хүмүүс 10 мянган хүн Кентаккид ажилгүй болчихсон. Гэтэл Израильчэн тохоо үед их цөөхөн хүн амтай байсан. А тэгээд оо энэ бол ерөөсөө Израилийн давуу тал бол цөөхөн хүн амтай технологиор л бид нэг шийдэх юм байна гэт хөгжлийнхаа юм зурж ирсэн гэдэг багхгүй. А гэтэл Монголын бас давуу талны үе гэхэлэр цөөхөн хүн амтай. А тэгээд харьцангуй бас одоо хуудтай ажиллах боломжтой юм хүний нөөцтэй. А тэгээд байгалийн бас давуу талтай. Тэгээ бас газар нутгийн давуу тал байна. Өөрөөр хэлэх юм бол хоёр хөрш маань ингээ доктортой тайм байлтан бахгүй. А Орсыг юм хиттэйг даваад ямар нэгэн бууж ороод ирэхгүй. Тэгвэл гэтэл би Африкийн орнуудыг хариуцаад ажиллаж байхад Африкийн одоо нэг ус ингээд хөгжөөд ирэхэд хажуу талын уст нь ингээд үүмээ саман гарахлаар нөгөө нь хөгжилсэн эдийн засга татуу нь гацдаг байхгүй. Хажуу талын уст. Нөгөө нэг дүрхсд нь орж ирдэг ч байдаг. Нөгөө нийгмийн асуудал үүсдэг. Ийм олон давуу тал чинь өөрөө нөгөө технологийн хөрөнгө оруулалтын боломж байна гэж харах хэрэгтэй. Тэгээд ийм цөөхөн хүний давуу тал нь бол бид нар технологийн нутгшуулах боломж байна. За технологи гэдэг чинь одоо олон стартап компаниудаар түлхүү одоо дамжиж яваад байгаа шүү дээ. Одоо Израиль чинь 60,000 стартап компани жилдээ хийж байна уу да. Тэгээд Монголын хувьд болохоор ийм боломж бололцоо бол байна. Хямдхан одоо эрчим хүчний их үсэр байна. За ажил төр дөрөв дэх хөсгөл нь гараад ирчлээ. Ажил төрийн дөрөвд хувьсгалаар хамгийн их одоо үр ашиг хүртэх гурван үндэсний нэг нь Монгол байна гэд Маккензигийн судалгаа гараад ирсэн байдаг. Тэгэхээр нөгөө өнөөдөр Монгол улсын давуу тал нь бол төрүүчийн бодит гурван секторс гадна технологийн салбар байна. Залуучууд энэ салбар руу илүү хөрөнгө оруулах гэд англи хэлнийг сайжруулад нэг програм кодын бичдэг болгочих юм бол а нөгөө талтай байгалийн давуу талтай ашиглаад энэ data center-уудыг байгуулад явах юм бол бидэрт маш их боломж байна гэсэн ийм байдлаар харж байгаа. Тэгээд ийшээгээ хөрөнгө оруулалт хийх шаардлага бол бай. Тэгээд төрийн зүгээс бол аль болох бодлогын нээшээ чиглүүлж ажиллах юм сан гэсэн ийм л бодолтой хүлээлттэй байна. Би бас нэг юм өөрийн чинь ингээд ярьж явах ярьсан зүйлүүдээс ингээд аюул сонссон тэгээд тэр бол за ихэнх хүмүүс бол ийм байх хэрэгтэй, тийм байх хэрэгтэй гэж ярьдаг бол өөрийн чинь хувьд бол яг хэрэгжүүлэх хэрэгтэй технологиг
бас нэр дуртад яриад аль салбарт нь хэрэгжүүлэх хэрэгтэй яриад. Тэгээ энэ бол маш их бас нэг олзуурхаар зүйл байгаа байхгүй. Тэгээ блокчейнийг бид нэр блокчейн дээр суурилсан бирж гаргаад ингээд бидний нөгөө явахгүй байгаа нөгөө бондын зах зээлээ явуулъя гэд ярьж байгаа тийм. Тэгэхээр энэ бол бидний нөгөө бодлого гэд тэгээд эгээгээд яг газар дээр хаана хатах уу гэдгийг маш тоочны хэлж байгаа маань бас нэг аюулгүй том давуу тал бид нарт байна л да. Яг ч үг. Тэгэхээр нөгөө хөгжил гэдэг чинь одоо ихэвчлэн санхүүгийн сектор чинь гар утсаар орчлоо шүү дээ. А тэгээд бид нар бол энээс сосрох хэсэг юм л та. А тэгээд өнөөдөр нөгөө зээлийн хөв буулганаа гэд маш их болсон улс төрийн өчнүүд чи ярьдаг бууж өгдөггүй мөн ирээдүйд ч гэсэн их шаарддаг бууж өгдөггүй. Тэгэхээр энэ юутай холбоотой байна гэдэг. Тэгэхээр санхүүжилтийн нөгөө дараагийн ижил төвчнүүдийн боломжийг л гаргаж ихэхтэй юм л та. Тэрний юу гэхээр хөрөнгөний зах зээл. Америк ч гэсэн 50-60 жилийн өмнө зээлийн хөндрөлсөн шүү дээ. Хүчээр зээлийн хөвгөө барьж байгаа хөрөнгөний зах зээл рүү оруулах боломжийг л нэгэд өгсөн байхгүй юу? Аа. Одоо бол уламжлалт хөрөнгөний зах зээл, хөрөнгөний бирж гэдэг чинь бол өөрчлөгдөд гар утсаар орчлоо шүү дээ. 24/7-оор одоо гар утсаараа дамжуулаад дурын хувьцаа, бонд тийм үү? Засгийн газрын бондууд, компани бондуудыг худалдаж авах нөхцөл бүрдлээ. Энэ технологийн шийдэл нь өөрө блокчейн гараад ирсэн. Тамааш олон одоо биржүүд блокчейн руу шилжээд эхэлчлээ. Зарим одоо Лондонгийн бирж гэдэг юм уу блокчейн руу орно гэж зарлаа явчих шít. Австралих бол багы одоо шилжилт нэгэд тусч байна. Гэтэл Монгол технологийн компанид аль хэдийн энэ платформ нь өсөрсөн байхгүй. А тэгээ засгийн газрын зүгээс бол энийг хийнэ гэдгээ зарлцсан гэсэн мэтлээ хийдэггүй. Одоо энийг хийгээч л гэж байгаа. А тэгээ үүний давуу тал нь юу байна гэд тэгэхээр нэгдүгээрт нөгөө маш бага шинтэглэлээр хийж болно. Аа. Дундын нөгөө зуучлагч компаниуд байх шаардлага байхгүй. Өөрөөр хэлэх юм бол нөгөө брокерийн компаниуд мөн үү тэд нар зөвлөгөө өгч болно. Түүнээс ш дундаас нь шинтэглэл авах юм шаардлагагүй болчихж байгаа байхгүй. Тэгээ дээрээс нөгөө хөрөнгөний биржүүд дээр ч маш олон хүмүүс ажилладаг бол гар утс руу оруулчихлаар энэ нөгөө олон хүмүүс ажиллах шаардлагагүй болчихно. Том өндөр байшин дотор, офис дотор ингээд ажиллах юм шаардлагагүй болчихно гэд. Үгээрээ бол асар их зардал юм нэг. А тэгээ дээрээс нь одоо засгийн газрын бондыг хэрэв блокчейн дээр үндэссэн энэ платформыг судлаж авъя гэдэг юм бол заавал нөгөө бирж ажилладаг өглөөний хідээс 8-6 ч гэдэг юм уу тийм хугацаа биш. За шүн пиво цууж хата тий мөнгө дутх юм бол пиво зараал одоо бутархай байдлаар мөнгөө босгоод авчин. Пиво авахын тулд нөгөө өөрийнхөө хувьцаануудыг зарчиж болно. Засгийн газрын бондыг бас зарчиж болно ч гэдэг юм уу. Ийм давуу талууд байна. А засгийн газрын хувьд ч гэлээ гэсэн зөвхөн одоо нөгөө банкуудад нэг хэсэг бондо зардаг байсан шүү дээ. Бүр татваргүйгээр 17-18% хүнтэй банкуудад зардаг. Эргээд өөрийнхөө их усрыг банкуудад 3-4% хүнтэй байршуулдаг. Ийм нэг хөвгийн систем байсан шүү дээ. Одоо бол заавал банкгүйгээр бүх төрлийн санхүүгийн байгууллагууд дээрэс нь хувь хүнд засгийн газрын дотооддынхаа бондыг зарах бүрэн боломжтой. Дээрэс нь зөвхөн дотооддынхаа компаниудад биш бас гадны улсын иргэдэд гадны улсын сангуудад бас зарах бүрэн боломжтой байхгүй. Тэгэхээр энэ ингээд технологи ийм сайхан боломжийг бидэрт аваад ирлээ. Би сангийн яамд ажиллаж байхад нөгөө төсвийн алдагдлыг бууруулах нөхөх цалин дэвтэр тэмдэгчийг тавих таа юу мөнгөө болцдог. Тэгэл тэрэндээ зориуллаа нөгөө бондо зардаг юм хэцүү систем байсан байхгүй. Одоо энэ чинь технологи шийдчихлээ. Энийгээ зүгээр аваад ашиглаач л гэж байна. Тэ. А ингэсэн тохиолдол бол нөгөө хөрөнгөний зах зээл нь өөрөө хөгжин. Одоо yield curve гэж ярьдэн штэ тэ. Нөгөө өгөөч мөрөөч нь дотоодын бондын зах зээл бий болсноороо ингэж одоо өгөөч мөрөө бий болоод тэрэн дээр нь үндэслээд нөгөө бусад компаниуд бондо зардаг суур одоо бенчмарк гэж ярьд юм да. Одоо нөгөө процент бондын зах зээл хөгжих. Тэгэхээр нөгөө хөрөнгөний зах зээл хөгжих суур нь болохоор засгийн газрын дотоод үнэт цаасны зах зээл байдаг. Үүнийг бол байнга бид нар ингэж гаргаж заавал төсөө алдагдaltaй байх үед байна уу? Ашигтай байх үед байна уу? Үл хамааран хөрөнгөний зах зээлийг бид нар ингэж байнга идэвхтэй байлгах юм бол илүү ч нөө хөрөнгө оруулалтууд хийгдчихдэг. Яг энэний чинь үр дүн нь юу гэхээр банкны зээлийг өгчдэг.
өөрөсөх юм бол энэ их ажиллаад байх юм бол хүмүүс мөнгөө ийшээгээ оруулна шүү дээ. Тэг. Ийшээгээ оруулах лэр чинь одоо нэг багтаач өрсөлдөж гараад ирж байгаа шүү дээ. Аа. Тэ мэдэ. А гэтэл өнөөдөр нөгөө зөвхөн банкны зээл одоо ганц агуулжлтын их үсэр байж байгаа юм нөхцөлд банкуч өөрөө нөгөө монопол болчиход байна шүү дээ. Тэ. Тэг банкуч өөрөө нөгөө хадгаламжийн үгөө өсгөх замаар хүүгээ ингээд өндөд тогтоогоод байгаа болохоор өнөөдрийн нөгөө мөнгө босгох зээлийн хүүгийн асуудал маань монголчуудын зовлон болсон үндэслэл нь өөрөө энэ юм аа. За одоо сайн ингээд хоёулаа санхүү жоохон ярьчлаа. Санхүүгийн зах зээл дээр яхаар гоо технологи төр үндэслээд тэгээд зөвхөн технологи санхүүгийн зах зээл гэхээсээ гадна бас ард иргэдийг энэ зах зээл рүү оруулах технологиг хэрэгэлд сургах энэ нэг маш том алхам явах гэдэг шүү дээ. Явах шаардлагатай байна. Бид нар энэ рүү маш хөрөнгө оруулалт хийх байх. А мэдээж бид нар одоо бирж дээр одоо таван толгоон ноогдлоо ашиг өгнө гэж хүмүүсийг аягүйх данстай болох ажлыг хийж байгаа боловч хүмүүс маань арилжаанд орох хэмжээний мэдлэгтэй байна уу үгүй байгаа. За тэгээд арилжаанд орох одоо тэр бэлэн байгаа бүтээгдэхүүнүүдийг одоо дижитал бүтээгдэхүүнүүдийг хэрэглэхээс гадна эргээгээд бид нар дараагийн түвшинд авчих юм тулд бид нар санхүүгийн салбараа тэгэхээр одоо таван ширхэг реформыг та ерөөхдөө санал болгоно гэсэн юм аа тийм. Аа тэгэхээр тэрнэр боловсрал гэдээ бас ээж. За тэгэхээр боловсрал дээр за би зүгээр харснаар бол багш нарын юутай холбоотой ер нь нэг реформ гэдээ явж ашгүйсэн. Гэхдээ таны зүгээр бодлоор одоо энэ дижитал тэгээд энэ код, технологи гэдээ явахаар бид нарт одоо ер нь стартапууд дээр ямар ч компани дээр IT-ийн чиглэлийн мэрэгчлүүд маш хоорогоо. Тэгээд цаашлаад бид нэр үнээр бас Монголыг яг энэ тал дээр илүү хөгжүүлэх юм бол олон IT-ийн мэрэгчлүүдийн гаргаж ирээд хооронд нь өрсөлдөөн өндөртэй байх юм бол хөгжих магадлал ч гэсэн өндөр байх болно. Дараагийн том код манахаас гарах магадлал ч байж болно тийм. Тэгэхээр иймэрхүү хүндэл дээр бол бас таны одоо боловсролын салбар дээр хийх тэр хийх гэж төлөвлөж байгаа ч юм уу бодож байгаа реформ донд ер нь энэ тал дээр ямар бодол байвал Зөв зөв. Тэгэхээр нөгөө хүн намын хувьд зөвхөн электрод эвсэл гэдэг бид усын урал судалтай байгаа. Тэгээд үзэл санаа, үзэл баримтлал бол манай хүний мэрэгчлэлтэн залуучууд бол босруулсан. Салбар болгон дээр бид нар өөрийн гэсэн бодлоготой. А тэгээд одоо бол ялчгүй шинжилгээ хийх цаг болцсон байхгүй. Тэгэхээр босролын салбарын хувьд бол тухайлбал нэгэнт бид нар нөгөө давуу тал маань технологиг хурдтайгаар зоригтойгоор эзэмшсэн юм үндэстэн болё гэд. Тохиолдол манай намын мөрөө хөтөлбөртөө байгаа. Ингэж харж байгаа юм бол энэ үнэхээр бидний давуу тал юм байна. Хөчлөөрөө ийшээгээ чиглэсэн бодлогыг бол яаралтай батлаад явуулахаас өөр аргагүй. Тэ. За тэгэхээр мэдээж одоо энэ гар утас гэдэг чинь бол ер нь бол робот болчлаа шүү дээ. Тэ? Өөдөөс ингэ англиар ярьж, Siri гэх дуртай юм ярьж. Тэгэхээр энэ гар утасыг эзэмшихийн тулд бид нар одоо тухайлбал англи хэлтэй ах шаардлагатай байна л та. Яагаад гэвэл энэ бүх мэдээлэл учраас англи хэл дээр өгдөд байна. Тэгэхээр одоо Монгол улсыг хос хэлтэн болгоё гэж реформыг санаа өөрөлдөх юм бол одоо аль бие усны хэл бол монгол хэл бай. Мөн хоёр дахь хэл бол англи хэл байя гэж. Тэн дээр бол зөрөгтэй алхам хийя. А хоёр дахь нь босролын салбарыг сайжруулахын тулд ялчгүй нэг чанарын асуудал гараад ирж байгаа. Тэгэхээр багш нарынхаа хоцрогдсон гэж үздэг юм. Та юм бол буцрахдсан байгаа. Маш их хоцрогдсон байгаа. Тэгэхээр энэ боловсролыг боловсруулж мэрэгжлийн ажиллах хэрэгтэй. Аа, багш нарын чадварыг сайжруулахын тулд зүгээр ингээ хүчээр биш нэг зах зээлийн механизмыг ашигламаар байгаа юм. Тэгэхээр одоо ингээ та нар анзаарах юм бол төрийн сургууль но хувийн сургууль хоёрын багш нарын чанарын ялгаа үн дээрээ үндэслээ төлбөрийнх нь ялгаа маш өндөр байгаа шүү дээ. Тэгээд нөө ЕШ-ийн дүнгийг аваад үзэхэд нөө хувийн сургуулийн хүүхдүүдийнх нь тий үр дүн өндөр байхад усын сургуулийнх нь бага байна. Энэ юутай холбоотой юм гэхэлээр зөв эдийн засгийн хувьд харж байхад манай бас улсын салбарынхны хэлж байгаагаар бол яалч ахгүй багш нартай анхаарах хэрэгтэй. Цалингийн зөрүүг нь байхгүй болох хэрэгтэй. Багш нарын цалинг орооч 2-3 дахин өсгөх хэрэгтэй гэдэг. Аа тэгээд төсвийнхэн тооцоолт дээр бид нар суугаад боломжтой гэдээ гараад ирсэн байхгүй. Тэгэхээр багш нарын цалин ингээд өндөрсөх юм бол одоо улсын сургуулийн гэсэн үг шүү дээ. Цалин өндөрсөх юм бол хувийн сургууль руу өндөр цалин руу явах шаардлагагүй болчихно. Хоёрдогт хамгийн мэдлэг чадвартай хүмүүс нь багш болох энэ боломж нэгднэ.
А тэгээ мэдлэг чадвартай хүмүүс нь багш болсон тохиолдолд чанар бол сургалтын чанар өөрөө маш хурдан сайжирна. Энэ бол баталгаатай. А тэгээ одоо ингэ судлаад үзэхэд нийт одоо эсэлтийн шалгалт, эсэлтээр ямар мэдлэг сонгож байна гэдэг ихлээр одоо яг технологийн чиглэлийн, тэ програм хангамж, код бичдэг энэ чиглэлийн одоо эсэлтийнхэн оюутнуудын нэг 4-6% байна гэж. Бус нь нөгөө нийгмийн шийдэл ухаан руу явчихж байна гэж. Хангалтгүй байгаа хгүй. Тэ. Тэр энийг доор хаяж 20-30% нь хүрэх шаардлага байна гэж харж байгаа. Ингийн тулд бол энэ одоо залуучууд та технологийн мэдлэгийн хүүхд захт нь илүү их одоо сонирхлыг нь төрүүлэх. За дээрэс нь энэ чиглэлийнх нь одоо сургалтыг нь илүү дэмжих хэрэгтэй болчихж байгаа. Тэ. А дэмжихийн тулд юу вэ гэдэг ихлээр цаатал нөгөө технологийн босрал эзэмшлээ гэдэг нөгөө одоо бодит практик дээр нөгөө компаниуд дээр ажил хийх төр боломжийг нэмжиж хийдэг юм билээ л дээ. Одоо Израиль, Сингапур, Солонгос зэтрийн туршлага нь юу вэ гэдэг ихлээр яг технологийн сургуулиудын хажуудал тандаа нөгөө технологийн компаниуд нь цог гэж хамтарч хөрөнгө оруулж хүмүүсээ ингэ бэлдэж явчихдаг. Тэгэхээр энийг хийхэд тул нөгөө технологийн компаниуд дээр нь та бодлогоор тэмцлэг үзүүлэх үнэхээр шаардлагатай. Тэр нь юу вэ гэхээр хамгийн түр татврын хөнгөлт байхгүй. 0 болох хэрэгтэй. Ямар ч татвар байхгүй. Монгол улсад технологийн компани байгуулах юм бол ямар ч татвар байхгүй. 5 жил, 10 жил гэдэг зарлах хэрэгтэй байхгүй. Тухайлбал ингийн бол одоо дотоодын компаниуд бол маш богино хугацаанд босоод ирэх боломжтой. Татвар төлөхгүй гэсэн үг шүү дээ. Ямар ч татвар төлөхгүй. Тодорхой хугацаанд. А тэгээд дээрэс нь нөгөө sandbox гэж ярьдэг шүү дээ. Одоо нөгөө хуулийн ингээд зохицуултууд нь хязгаарлалтаа байгаа тохиолдолд маш олон sandbox төслүүдийг бол одоо цаагүй зохицуулах орооч гэдэг юм уу. Тэ төрийн байгууллагууд нь бол маш аюултай хийж боожуулах хэрэгтэй. Ийм байдлаар явах юм бол боломж бол маш их байгаа. Өнөөдөр Чикаго тэгэхэд 40-ийн найзтайгаа ярьж байхад 300-300 залуучууд чо тэнд ажиллаж байна технологийн компаниуд. Сургалт өгсөн сайн залуучуудаа бид нар алдаад байна. Тэнд илүү боломжтой байна. Цалин нэг жилийн 50,000 долллараас эхэлж байна. 50-аас 80, 100,000 доллар. Тэр одоо өрсөлдөхөөс боломжийг л Монголдо хийгээд өгөх юм бол бүрэн боломжтой. Тэгэхээр нөгөө босролын систем дээр ялангуяа технологи руу чиглүүлсэн юм хөрөнгө оруулалтыг бид нар засгийн газар нэх хатар мөнгө зарахгүйгээр гэхтээ бодлогоор дэмжиж хуульчлаад өгөх юм бол энэ бол боломжтой байхгүй. А тэгээд нөгөө талдаа дэмжлэг нь болохоор тусгай нөгөө сангуудыг хийдэг. Тухайлбал Эстон, Израиль гэтэр бол бүр засгийн газрын нэг сан гадны нөгөө хувийн сектортой хамтарсан хоёр сангаар хөгжижсэн мэт л хөрөнгө оруулалт. Хөрөнгө оруулалт хийгээд одоо тухайн нэг стартап компани төслүүдийг 50% нь тэндээ санхүүжлээ. 50% нь өөртөө ч гэдэг юм. Яг ийм байдлаар санхүүжилтийг ингэ шийдэж өгөх юм бол бас боломжтой. Яахав миний хувьд нэг жоохон туршлага байна. Жидүү сан гэдэг зүйлийг анх Японы two step plan гэдэг хоёр шаттай зээлийг анх Японы сангийн амнаас оруулж ирж байсан. Аа. Тэгээд явандаа тэр маань явсаар гал жидүү сан болцсон байхгүй. Одоо бол тэр боломжоо ашиглаад ер нь энэ технологийн компаниудыг дэмжих ийм хөнгөлтэй их усруудыг өөрөө шоумаар оруулж ирж ажиллая гэсэн юм бас төлөвлөгөө бол байна. А тэгээд энэ чиглэлээр ажиллах альва одоо нам эвсэлтэй үл харгалзсан. Тэгэхээр л энэ чиглэлээр ажиллаж байгаа бол бүгдээ хамтраад ажиллая. Чи Монгол улсын хөгжлийн асуудал шүүд. Тэгэд нэгэд бидэрт тийм давуу тал нь байна. Маш бага зардалтай бид нар ингээд бүтэмж өсгөх технологиг хүлээж авах юм боломж нь байгаа болохоор энийг хийчихье. А хийхдээ мэдээж нөгөө босралтайгаа уялдуулах нь босролын салбарынхаа шинжилгээтэй. За дээрэс нь нөгөө хууль эрх зүйн орчноо зохицуулагч байгууллагуудаа бас уян хатан байдлаар явуулах юм бол дэлхийгээс мөнгө татчих болно шүү. Засгийн газрын одоо үе үеийн засгийн газруудын үсэтэй 5-10 тэрбум долларыг бид нар татах бүрэн боломж байгаа шүү. Ялангуяа одоо хөрөнгөний зах зээл чинь тохиолдол мөнгө усахад IPO хийдэг бол одоо нөгөө блокчейн гараад ирсэн, криптокаренси гараад ирсэн болохоор ICO хийж байгаа шүү дээ. ICO хийж байгаа. Тэгээ ICO хийх боломж нь бол байна. Манайд бас зохицуултыг нь их хэвтэйгэн хийгээд өгөх юм бол тэрүүгээр дамжуулаад их хэмжээний хөрөнгө оруулалтыг татах боломж байна.
А тэгээ одоо энэ нэг Америк Fed өнөөдөр маш их хэмжээний мөнгө хэвлээд гаргаж штэ. Энтэй холбоотойгоор буцаад нөгөө хөгжиж байгаа эдийн засаг руу санхүүжилт орох хөцөл өнөөдөр бол цаг цэлийн орчин бол их сайхан байна штэ. Тэ. Тэгэхээр ийм үе дээр бид нар уг нь маш хурдан шуурхай ажиллаад мөнгө осгоод мөнгөө яг энэ хэрэгтэй үйл ажиллагаа явуулдаг эргээд таш одоо хөрөнгө оруулалт үр ашигаа өгдөг энэ салбар руу хийх юм бол маш богино хугацаанд бид нар давуу талтай болоод энэ нэг дэлхийн нэг цөөхөн технологиор тэргүүлээд байгаа компаниудын бас төвшөнд очих юм Монголын компаниуд бас байш шүү. Бас байш шүү. Монгол цалгуучудаа сайн байна. Аа. Тэгээд бас нэг юм байгаа нь засгийн газраас ерөнхийдөө бодлогыг хэрэгжүүлээд явахад бас ер нь бол хүн хөдж засгийн газар ч гэсэн утга байх та. Тэгэхээр хамгийн оновчтой арга бол ер нь бизнесүүдтэй хамтраад тэр ялангуяа хэрэгжих механизмуудыг оновчтой хийх юм зүйд те. Тэгсэн ч болохоор ерөнхийдөө бол одоо гэдэг Сингапур, тэгээ Израильд бол аюул их бизнесүүдтэй хамтарч ирж засгийн газар бол нээлттэй тэд нарыг одоо ажлын хэсгтээ илүү их оруулж ажилуулдаг. Гарч байгаа санаануудыг аль хор хурдан бодлого хуулинд оруулж зөв програм явцын дунд засах тийм үр их алхдаг тийм. Тэгэхээр миний бодлоор бол бас зөвхөн ингээд хоогны байдлаар ингээд хараад байхад бол тийм юм ерөөхдөө манад их дутагтаад байгаа юм шиг байна. Тэгээд өөрөө ч юм бас ингээд гарч байгаа санаануудаас тэгээд тавьж байгаа одоо юмудаас алхмаудаас бол тэр бол нөлөөх одоо санал дэвшгтээд ингээд гарах уу гэж бодож байна л да. Тэгээд нөгөө нэг юм их юм бол яхаа харахгүй өөрөө хэлж байгаа нь хөрөнгө оруулалт гэдэг тийм хүн болгоны хувьд нөх хөрөнгө оруулалт айгүй нэг чухал агаад тийм яхаа харахгүй нөх стартапууд ямар ч гарааны бизнесүүд байсан эхлэлийн үе нь айгүй хэцүү байгаад тийм хамгийн хэрсэлттэй үе байгаад тийм тэгэхээр тэр үед зориулсан бидний нөтэй хөрөнгө оруулалтын механизмуд яхаа харахгүй манай төрд бол дутагдаад байна. Тэгээд яах вэ өөрөө чинь хэлж жидүүхэд дараа нь хэл ам дагуулад өчнөө өөр тийшээ явцсан байсан тийм тэр бас нэг өөрөө чинь тавьж байгаа нэг юм бол тэрийг одоо зүг болгоно аа зүг өлтрөлд нь оруулна аа хөстө хүмүүст нь хүргнэ гэдэг ч байгаа тийм. Тэгээд тэр бол айгүй зөв санагдж байна л да. Аа миний зүгээр хэлэх гээд байгаа юм шиг бол за бид нэр технологийн компаниудыг үйлчлүүлээд үйлчлүүлээд гаргалаа гэж бодоход дараа нь технологийн компаниудыг за ялангуяа нэг боловсралтай нэг ойлгох юм бол бидний нэг боловсралтын одоо яагаад амтдээ ялангуяа өндөр түвшний мэрэгчлэнүүдийг бэлдээд ажлын байрыг Монголдо бий болгоод явах тэр тал нь их тутам гадаг юм шиг санагдаад. Тэрний үр дүн юу болоод байна гэхээр бидний нөгөө ярьдаг brain drain гэж ярьдаг шүү дээ. Хинг боловсралтай хүмүүс нь өөр газар очиад ажилчдаг. Тэрнээс болоод хинг одоо өндөр цалин тий. Тэгээд нүн хөгжил гэх юм нь бол өөр улс руу яваад байгаа тийм байгаад. Тэр лөө бас нэг юм довтлох ямар арга зам байна. Тэрийг бас би өөрөөс чинь ерөөхдөө асууя гэж бодож байсан байхгүй юу? Төв зүг тэгэхээр яалтч байхгүй нэгдүгээрт бол татварынхаа асуудлыг бол маш зөрөгтэйгээр хөнгөлчих хэрэгтэй. Тэгв тооцож байгаа тийм. А хоёрдугаарт бол энэ Монголтой бизнес сектор боломжийг нь үүсгэхийн тулд яалтчихгүй санхүүжилтийг хөсрүүл хэрэгтэй. Тэгээд яг стартапуудын судалгаагаар бол нэг одоо 100 стартапын нэг 5 нь л ингэж цаашаа амжилт авдаг тийм. 95 нь фейл болоо явчихдаг нэг тийм. Бэт юм лээ. Энд чинь нөгөө технологи дээр 5 гэдэг бол өндөр шүү бас. Оо өндөр байхгүй тий. Тэгэхээр хамаагүй шттэ. Яг ийм байдлаар бол явах хэрэгтэй. Тэгээд одоо цөөр хувийн хвшил хамтарсан байла. PPP гэдэг шттэ. Манайхан нөгөө PPP гэж яхан буруугаар ойлгоцсон байна. Энийг нөгөө мөнгө босгох арга хэрэгсэл гэдэг ойлгоцсон. Тий. Өөрөөр хэлэх юм бол нэг хятадсны компани оруулж ирээд мөнгөөр нь зам тавиад тэрийгэ төсвөөсөө буцаагаад яа нэ илүү өндөр үнэтэйгээр өгчдөг. Энийгэ концесс PPP гэж ойлгоод байдаг. Гэтэл PPP гэдэг бол урт хугацааны гэрээн дээр үндэслэсэн ийм одоо төрийн үйл ажиллагааг хувруус шилжүүлдэг, хувтад хамтарч хийдэг ийм л зохицуулт байхгүй юм тий. А яг тэр зохицуултаар нь бид нэр ашиглаагүй болохоор мөнгө гэж харсан болохоор энэ явахгүй байхгүй. А ер нь бол PPP-г бид нэр үнэхээр хууль эрхцөө дүрм журмаа дагаж мөрддөг ийм ус, ийм одоо институц байх юм бол хийх хэрэгтэй. Тэгээ харамсалтай нь бол манад бас нөгөө засгийн газар байнга солигдчихэд дүрм журмаа барьч чаддаг гоо гадны өрөнгө оруулагчтай ийсэн гэрээ хэлцээр тэрээ ч бас тууштай байж чаддаг гоо ус төрөө дийлдэг гоо тэ ийм орчин болохоор
яг бодтойгоор ажил хэрэг болоод явах нь бол эрсдэлтэй байна л та. Тэгэхээр одоо бол ингээд төртөө хамтарч хувийн компани ажиллажснаас аль болох төрөөсөө хол те хувийн компани ингээд ябол зүйтэй юм уу гэсэн ийм одоо бүр байдал дээр ингээд цогёрж шít компаниуд бол аль болох төрөөсөө зүгтаад тэр байгаа гэх юм. Гэтэл хөгжиж байгаа эдийн засгийн хувьд бол ялангуяа хөгжиж байгаа манай шиг улсын хувьд бол төр нь өөрөө эхэлж ороод дэмжиж ботлоор дэмжиж сангуулчдаар гараа. Тэгээ тодорхой хугацааны дараа нөгөө сансет гэж байдаг шүү дээ. Нар шингэх байдлаар юм бизнесээс гарч явдаг. Энэ бол одоо баруун Европуудын загвар. Гэтэл харамсалтай нь манайх бол тэггүй байна. Тэгэхээр ийшээгэл явах хэрэгтэй. За тэгээ цаашаага одоо энэ технологийн компаниудыг юунаас эхлэх ёстой вэ гэхээр би бол одоо хувтаа тэр дата центрийг маш их дэмжиж байгаа байгуулах хэрэгтэй. Amazon, Google эдгээр бол бас манай зарим нэг технологийн компаниудтайж уулзчихсан юм лээ шүү дээ. Тэгээ одоо энэ ICT Group гээд Ламсүрэн гээд нэг залуу байдсан шүү дээ. Тэгээд бас уулзаад ярьж байгаа тех зүв зүйл ингээ яриад байдаг. Одоо тухайлбал Монголын нүүрсийг, эрчим хүчний нүүрсийг бол төмөр замаар биш, шилэн кабелаар дэлхийн 7 тэр хүмүүс тал зарнаа боломжтой гэх. Тэр нь юу вэ гэхээр өдөө дата центр гэхгүй. Тэг ялч ахгүй Монгол улсын давуу тал бол байна. Энэ том газар нутгтай. Тэг жилийн 12 сарын 6-аас 8 сарын хүүтэн байгалийн хөргөгчтэй. Дээрээс нь газрын доор эрчим хүчний асар их одоо хямдхан их үсвэртэй. Тэр эрчим хүчний нөөц, нүүрстэй. Тэгээ нүүрснийхаа аман дээр цахилгаан станц бариад түүнийг кабелээр дамжуулаад одоо зарна гэдэг санаа шүү дээ. Дата центр барьчихна. Одоо ингээд блокчейн дээр үндэссэн маш олон нэг крипто каренсинууд гараад ирэх юм бол хэрэглэн өссөн. Хэрэглэн өсөхлөөр тэр боломжтой ус нь хааны наа гэдэг ихлээр Монгол байгаа Орсын өмнө зүг Сибирийн нутаг байгаа хэдтэй хойцог одоо энэ Өвөр Монголын энэ хэсэг баггүй. Тэ энд чинь нөгөө янз янзын фармингууд хийгээд байгаа шүү дээ. Тийм болохоор энэ бол бидний давуу тал. Ингийн бол маш богино хугацаанд их хэмжээний доллар болох боломжтой. Технологийн салбарыг өөрөө бас цутгах боломжтой. За тэгээд дээрэс нь энэ нөгөө одоо инкубатор байдлаар яг ийм гоё одоо технологи зориулсан, инновац зориулсан ийм засгийн газар төрийнхөө бодлогыг их хурлын түвшинд батлаад тэгээд тэр нь татваргүй орчин тийм ээ. Тэгээд дээрэс нь тодорхой нэг төрлийн дэмжлэг үзүүлээд явах юм бол богино хугацаанд бол босоод ирнэ. Хингсэн дохиодол гадагтай. Гадагшаа явах битэл гадагшаа явсан. Залуучууд өөрсдөө Монголтаа ирээд ажиллах энэ боломжийг л хангах төвчүүд болчихоо. Энд чинь нөгөө технологич интернетээр явна шүү дээ. Тийм болохоор гэртээ сууж байгаа л ажиллаж шүү дээ. Би бол валютын санд ажиллаж байгаа валютын сан чинь бол технологийн компани бол биш. Тэгтээ өсөө үедээ гэрээсээ ажиллана. Тэ. Хажуудлахаа өрөөний хажуу өрөөнийх нь өртөө би дандаа интернетээр нэг юм бичиж харсан. Өрөөндөө бол нөгөө бэлтгэлийн хувцастаа. Аа. Тэгээд одоо ингээд манай дараа нарын офис чинь ингээд нэг суудаг нэг компьютертай нэг том ширэмэр байдаг шүү дээ. Манай офис бол тийм байхгүй шүү дээ. Компьютероо ширэг мэдээ шүүрэх чинь. Аа. Тэгээд зогсож. Тэгээд нөгөө нэг дуутай дууныхаа ямиг голтны авчиад тавьчихна. Тэгэл чивч зүгэл хүчмээ сонсоол. Ямаа бич ингээд дуугач гэдэг ингээд мөнгө хэмждэг байхгүй юу? Эрүүлтэй цагаан юм. Тэ цагаан юм чинь тэ бүх юм бүгдээрээ онлайнаар тэ цас боруу орох юм бол гэрээсээ ажиллаж чинь. Тэ тэнд нэг хуруу гараа бүртгүүлээ дуншуулаад тах шаардлага байх гэж итгэлцэл явж байдаг. Тэ ингээд явахлаар ажиллаж байгаа хүмүүс чих тав тухтай, ажиллаж байгаа байгууллагатай чих тав тухтай гол нь үр дүн чухал юм чи тэ. Тэ ийм байдлаар ингээд манай компаниуд бас онлайнаар илүү их ажиллаад явчих юм бол энэ цөөр айна гараад ирнэ дээ. За дараа за хоёла одоо 2 3 минут болоод асуулт хариултанд оръё. Тэгээ үзэж байгаа хүмүүс маань байвал энэ ч нэг асуух асуулт байвал дараа өргөдөг л юу ууш та тавчлаар байгаа. Тэрэн дээрээ дараад асуултуудаа асуугаад өөрсдөө шууд асуугаад явчих болно. Би энэ чэнээс шууд микрофоны чинь нээгээд өгчих болно. За тэгээд би бас нэг юм асуучихсан. За санхүү банк санхүүгийн салбарт за датахын салбарт юм бас нэг өөрчлөлт хэрэгтэй байна гэж ярьж байгаа тийм. Тэгээд одоо бол за технологитой холбоотойгоор тэгээд технологигээр одоо салбар гэж угаасаа байхгүй учраас финтекийн одоо салбар тийм. Финтек дээр за финтекч одоо ерэн заавал финтек гэхэрэг биш. Ямар ч үйлчлэгэн дээр санхүүгийн юм ажиллаж болохоор болцсон учраас
Яа, зайлшгүй одоо тэр төлбөр тооцооны асуудал хөндөгдөж байна л да. Ямар ч бизнесийн санаа байсан гэсэн. Тэгэхээр финтектэй холбоотой ялангуяа финтектэй холбоотойгоор ер нь өөрчлөлтийг банк санхүүгийн за малдгүй санхүүгийн салбарт хуулийн дээр өөрчлөлт оруулах хэрэгтэй гэж тав юм бодож байна. За, банкны салбарын шинжилэл гээд хуулийн төсөл нь бол гаццсан юм лээ. Энэ олон улсын валютын сангийн хөтөлбөр гэж орж ирээд банкны бүтцийн өөрчлөлтийг хийнэ гэж шаардлага тавьсан. Тэгээд энэ гаццсан. Одоо валютын сангийн хөтөлбөр дууссан юм уу? Дууссаг юм уу? Яаж дууссан? Хинч мэдж байгаа зүйл алхах. Тэгэхээр ийм шаардлага бол байна уу? Бол байгаа шүү дээ. Одоо ингээд та бүгд төсөөлөөрөө сумын төвлөө яваад очиход маань чинь 330 сум байгаа шүү дээ. Тэгээд сумын төв дээр юу байд юм бэ гэж төсөөлөхлөөр тэнд нэг хитэн колонкод байдаг. Хэдэн банкны салбарууд байдаг. Тэгвэл хэдэн нөгөө засаг дарын намын газар мазар гэсэн байгууллага байдаг шүү дээ. Тэ. Ийм шаардлага байгаа юм уу? Байхгүй болсон шүү дээ. Одоо ингээд банкчин ийшээг орчихсон. Аа. Тэ. Тэг бүх үйлчлэгээ бол ийшээ орцсон байхад бид нар тийм олон тейлрүүдийг, тийм олон одоо fashion shop түрээслээд хорон нутагт үйл ажиллагаа явуулаад байх шаардлага байна уу гэдгээр байхгүй байна. Энэс чинь болоод нөгөө банкны үйл ажиллагаа маш их өндөр зардалтай. Тейлрийн цалин, тэгээ түрээсийн цалин, тэгээ янз янзын цаасны зардал. Тэгээ энийг бид нар дэлхийн ийшээгээ орчод байхад маш хурдтайгаар орох хэрэгтэй байна. Төрийн банкыг яаралтай хөвчлөх хэрэгтэй. Тэгээ банкууд ч гэсэн хоорондоо ингээд нэгдэд тайл болох технологи руугаа төрүүлж өгсөн л эцсийн системд үлдэн шүү дээ. Буссан тэгээ байхгүй болно шүү дээ. Ер нь тэгээ банкны үйл ажиллагаа бол цаашдаа бол шимтгэл болно. Тэгэхээр хөрөнгө оруулалтын банкнууд том төслүүд рүү санхүүжилт хийдэг ийм л хэлбэрээр цаашаа явах болох уу? А сүүлийн 2-3 жилийн хугацаанд нөгөө Zelle.cgmn гэдэг платформ дээр би нэг зөвлөгөө өгч ажиллаж ирсэн юм байна. Тэгэхээр миний бас ажил мэргэжил бол нөгөө гадны бас олон улсын байгууллагуудаас тэндээс нөгөө засгийн газар санхүүжилт их босгож ирж ажиллаж ирсэн. 10 жил жан туршлага байна. Тэгээд энэ Zelle.cgmn тухайлбал Азийн хөгжлийн банкнд очиод финтекийн сайн төслөө шалгараад тэгээд эндээсээ нөгөө Zelle-ийн шугам нэгдчихэж байгаа. А тэгээд үндсэн санаа нь юу вэ гэдэг тэгэхээр тухайлбал Монгол Zelle-ийн хөө өндөр байна. Японд Zelle-ийн хөө 0.1% хүртэл байна. Мөн за хадгаламжийн хөө. Тэгэхээр одоо манай тухайлбал долларын үүдг нэг 10% хадгаламж 6-10% байхад Японд бол 0% байж тэр 0-1. Тэгэхээр Японы хүний тэр мөнгийг нь Монголын энд байгаа компани аваад Монгол хүндээ зээл төлөх боломж байгаа. А мөн айлхан одоо Пакистан, Бангладеш гэт юм уу маш их зээлийн эрэлттэй ядуу бүр орнууд Филиппин гэт юм уу. Тэгээ энэ улсууд руу Хятад байгаа мөнгийг, Солонгост байгаа мөнгийг, Японд байгаа мөнгийг одо тарах энэ боломж нь байгаа байхгүй. Тэр нөгөө тэгээ тэр финтекийн төсөл нь болох нь peer to peer. Энэ платформ өгсөрчихсэн. Тэрийг нэг Азийн хөгжлийн банк аягүй сайн төсөл байна гэж шалгуулад ингэ явчих. Тэгэхээр одоо Монголын тэр Zelle.cgmn гэдэг одоо платформ зөвхөн одоо Монголд байгаа хоёр хүнийг ингээд холбоо дундаас нь шимтгэл явах биш. Тэр нөгөө улс хооронд Японуудаас Зэлийг наваад Монголдоо эсвэл одоо энэ итгэц гэдэг юм уу Бангладеш гэдэг юм уу боломж нь байгаа хэрэг. Зүгээр энд нэг хитэн нөхтөө сууж байгаа л одоо нэг програм амууч нь өөрөө ингээд зохицуулж байгаа хэрэг. Тэгээ тэр найдвартай яагаад гэвэл блокчейн гараад ирсэн. Гүйлгэнүүд найдвартай маш хурдан шуурхаа тэгээ хямдхан. Тэгээ ийм давуу талууд гараад ирсэн байгаа болохоор монголчуудад маш их боломж байгаа шүү. Зөвхөн ингээд Монголынхаа зах зээлийг бид хараараа. Тэгэхээр олон залуучууд бас энэ чиглэлээр илүү сонирхороо санхүүгийн салбар бол одоо технологийн хүлээж авах хамгийн их таатай салбар шүү дээ. Бас хурдан хөрөх боломжтой. Бас санхүүгийн сектор дээр ажиллаж байгаа хүмүүс юм бас мэдлэг чадвар бас бусад салбаруудад бол өндөр өгдөн шүү дээ. Тий. Тэгээд цаашаа ингээд салбарууд руу дамжуулж явах болов. Тэгэхээр яг ийм байдлаар тохиолбол платформ явах юм бол бас зээлийн хөгөө болох боломж нь гарч ирж байгаа байхгүй. Зөвхөн нөгөө дотоодынхаа их усруу биш гадны байгаа их усруудыг авчираад тэр найдвартай байх юм бол тэгэл тэнд 1-2% хүүтэй өгсөн дээр үүнд 4-5% хүүтэй Монголд өгсөн дээр гээд сонголтын асуудал шүү дээ.
Тэр надад ч албатаагаар бас яг ингээд нөгөө төрөний хоёул ингээдсэн бондын зах зээл гэж байна шүү дээ. Тэр бондын зах зээл дээр ч гэсэндээ жижиглэнгээр хүмүүс одоо блокчейн дээр үндэслэсэн төлбөр тооцооны систем, арилжааны системийг үндэслээд Монголын эдийн засгийн бондыг эсвэл Монголын компани бондыг худалдаж авах боломжийг бол одоо ер нь бол технологи нээж өгч байгаа тийм. Тэгээд бид нөгөө нэг юм хэлэх юм бол бас хэрвээ бид нэр платформуудыг амжилттай гаргаад дараагийн түвшинд нэвж юм бол Монголаас гарсан Монголын технологи дээр Монгол брендийг үнэлээд бид нэр хөрөнгө оруулалтуудыг татах. Тийм боломжуудыг бол дараагийн одоо манай олон залуучууд бол хүсэж мөрөөдөж явж байгаа. Тийм болоо гэж чинь. За ялангуяа одоо манай стартинг community байдаг. Стартапуудтай холбоотой байдаг хүмүүс бол ер нь тийм л юм бодож байгаа нэг Unicorn компанитай болно. Unicorn компани үүсгэн гэдэг бол тэдний төв зөвхөн мөрөөдөл зорилго байдаг. Гэхдээ нөгөө нэг юм хэм бол үнэхээр бас Монголоос бид нэр ийм аслагдсан газраас чадах уугүй гэдэг юм айгүй их асуудаг байхгүй. Ингээл залбаа чи ийм юм ингээл яриад ах юм аа. Бид нар энэ цугаад одоо ингээ байж байна. ID хийгээл байж байна. Мөнгө олж байна. Болж байна. Гэхдээ би үнэхээр одоо нөгөө тэрбум долларын компанийг би үүсгэж байгуулад ингээд явах уугүй гэдэгтэр би бол ихтэл одоо чамаас сонсоод байгаа, Око таадээс сонсоод байгаа, Стартехнаас сонсоод байгаа болохоос энэ бол бас боломжтой үгүй гэдэг нь мэдэхгүй нэгэ тэгээд. Тэгээд та одоо ингээд орж ирээд ингээд яриад би өмнө нь ингээд сангийн яамд байхдаа бүх улсыг өөрчлөх хэмжээний санхүүжилтийг татаж авчираад ингээд явж ийлээ. Одоо бид нэр дараагийн алхам бол бас нэг юм таны үүндтэй байн гэдэг байгаад байгаа юм бол бид нэр урт хугацааны бодлого хэрэгтэй юм л да. Түрүүн дэс 35 жилийн хугацаатай хятад бодлого явуулж байгаа 5-5 жилээр ингээд хэрэгжүүлжсэн бол бид нэр бас юм урт хугацааны бодлогыг хэрэгжүүлж ийж тэнд хүрэхээр багш юм тийм ээ. Тэр бол бас айгүй хамгийн том. Тийм. Тэгэхээр бид нэр нэгдүгээрт бол ихтэй амбицтай байх хэрэгтэй л дээ. Тэгээ Монголчууд ч өөрсдөө их амбицтай үндэстэн багхгүй. Тэгээ хоёрдугаарт бол маш тав тодорхой бодлого, тэр нь цаас үс хэрэгжих боломжтой. Монгол хүний амбицийг монгол хүн бас үнэхээр тийм шүү гэдээ бүгдээрээ ингээд нэг зүгээр харах боломжтой. Ийм л зүйлийг бид хийх хэрэгтэй баа. За, ер нь бол маш их боломж бол байгаа шүү. Олон улсын валютын сан, дэлхийн банкны жилийн уулзалт гэж болдог байхгүй. Тэгээд бас OECD-ийн уулзалт гэж болдог, Давосын уулзалт гэж болдог. Тэгээ энэ дээр чи ярьдаг юм бол New Economy Forum гэдэг буюу шинэ эдийн засаг өөр болчлоо гэдэг. Тэрэн дээр яригдчих байгаа зүйл нь юу вэ гэхээр дандаа энэ нөгөө Digital Economy мөн нэг захим эдийн засаг, захим аж үйлдвэрийн дөрөв хөсөлийг л ярьчихна. Сүүлийн 100 жил хичнээний хөрөнгө оруулалт хийгээд хөгжүүлж чадахгүй байсан. Африкийг хөгжүүлэх боломж одоо гарч ирж байна гэдэг бүх эдийн засгчд энэ хүлэн зөвшөөрчихө. Одоо ингээд эдийн засгийн одоо салбар салбарын панелууд дээр сууж байгаа ах юм бол хуучин африкийн нөхцөл зүйлс харагдгүй байсан байхгүй. Танаа цагаанууд гэдэг байсан шүү дээ. Энэ Азиуд. Одоо ингээд нийт панелуудын одоо панел хийж байгаа панелистуудын нэг 20-30% нь Африкийнхаа өөртөө төслүүдийг ярьж байна. Блокчейн ярьж байна. Тэнд. Яаж энэ нөгөө одоо гарч ирсэн дээр кофе байна бид. Амт нэлж хүлээд өчөө. Болхоо. Аа. Одоо кофенийхоо одоо бүр ингээд дэхүүсрээс нь ахуулаад бүгднгийн сайхан ингээд баталгааж байгаа блокчейн дээр бичээд ингээд цаашаагаа явж чинь маш амжилттай байна ач гэдэг юм уу. За тэгээд энэ юу юм те? Sorting. Тэгээд ямар гарал үүсэлтэй үнө. Аа тэгэл цаашаагаа нөгөө их өгөгдлийг бид нэр ашиглаж эхэлж байна. За AI-г бас ашиглаж эхэлж байна. За санхүүгийн салбар дээр ийм технологийн төвчлүүдийг ашиглаа болж байна гэдэг. Ингээд маш их уран зоригтойгоор нөгөө нөхдүүд мань ингээд ярьж байна. Үгээр юу хэлэх гээд байна гэхээр аслагдмал байгаа Монгол улс чинь илүү их боломж байна. Тэ. Орон зай хамаагүй болчихсон. Одоо бол бид далаад гарцгүй гэж нэг гомдлоод байдаг. Тэр зүйл байхгүй болсон шүү. Технологи ийм чинь байхгүй болгоцсон. Тэ. Технологиор дамжуулаад бид төр
дэлхий дээр маш богино хугацаанд бол нэгдчихэд байна. А тэгээд дэлхийн санхүүгийн тэр пул гэж ярьдаг шүү дээ. Тэр сандлуу бид нар холбоос хийгдэх бүрэн боломжтой болчлоо. Мөн блокчейнийг чинь хийчлээ. Тэгэхээр бид нар энэ хөрөнгийнхаа зах зээлийг маш яралтай энэ блокчейн дээр суулсан болох юм бол маш олон боломжууд бол нэгднэ. Тэгэхээр одоо юу гэдгийг Хонконгийн хөрөнгийн биржтэй Лондонгийн хөрөнгийн бирж, Нью-Йорк, Торонто дээр бид нар нөгөө хувьцаагаа гаргах гээд явдаг байсан бол одоо өөрсдийнхөө энэ одоо блокчейн дээр суулсан хөрөнгийнхаа биржийн платформ дээр бид нар өөрсдөө маш бага зардалтай хөрөнгө оруулалт босгох бүрэн боломж нь байгаа гэдэг бол одоо ихэл боломжтой байгаарай гэж хэлдэг. Бага ш. За. За асуултууд 6 минут за болоод юу нэг цаг болох юм бэ? За. Тэндүүх ярьцэн үү? Гүй гүй би гэлээ одоо нэг цаг яаж болохоор хүмүүсээс бас асуулт гэж байна. За энэ асуултыг За улс төрөөс хараат бус ярьдаж байгаа мега төслүүдийг хэрэгжүүлэх боломжтой юу? Хэрэг боломжтой бол яаж? Миний бодлоор гэд бичиж байгаа юм шиг байна те. Аа энэ бол Батава байна. За Батавак Батавак шууд unmute хийгээд асуулгачул яа тийм. Тэгэл т. За Батава чамаг За сонсож байна уу Бат? Сайн байна уу Батава? Сонсож байна уу? Асуултаа шууд асуух боломжтой байна уу? Тэгвэл нөгөө нэг яг юу нь харагддаг вэ? Бичсэн асуулт нь. За сонсохгүй яахгүй юм шиг үнтэй. А тийм үү. Цөлч уушаад өчх юм уу? За мьют хийчихэд үлэрэгээд. Пэйж дээр байгаа тий. За технологийн компани гэж зөвхөн мэдээлэл технологи биш шүү гэнэ. Бусад салбарыг биотехнологи, шин материал гэх мэт олон салбарууд хамрагдах хэрэгтэй гэж байна. За энийг ганган битсэн байна. Юу асуудаг юм бэлээ гинэ. Нефт боловсруулах үйлдвэр Монголд байх нь зөв үү гэж байна. Аа. Хэрэглэхгүй. За тэгээ та. Аа. Яг нефт боловсруулах үйлдвэрийг барих нь зүйтэл тэгээ дугн тархан дээр өнгөн туршигдаад явжээс япочтой яриад. Тэгээ сүултэ байрлал нь бол өөрчлөгдсөн байлаа. Тэгээ тэр усны асуудлаа шийдэх юм бол бас боломж байгаа. Гэхдээ ер нь тэгээд цаашдаа бол цахилгаан машин чинь хэрэглээ болчиход байна шүү дээ. Бүх юм одоо цахилгаан батарей тийм батарейны технологид ашиглаж гараад ирэх юм бол ер нь тэгээд газрын тосны салбарт маш том цогцол болно доо. Тэгээд тэрийгэ бид нар бол харах хэрэгтэй байна. Гэхдээ хуулуурхаагаа хөгжүүлнэ гэж ярьж байгаа бол тийм нэлээд босруулах үйлдвэр байгуулалтын зүтгэлтэй. Хуулуурхаа одоо хүнд машин механизм чинь хинжээнэ шатах тас мэт зөвөл хэрэгэлдэх юм лээ. Тэгээд одоо ковидтэй холбоотойгоор бас тэтгэх эдийн засаг тэгээд нефтийн үнэ бас амар савлж байна. Үнэ чинь тэгэхээр ер нь бол бас урт хугацаанд дэлхийн нийтээрээ бас нефт рүү тэгж хөрөнгө оруулалтыг бас хуваарлахгүй байх шиг байна. Хөрөнгө оруулагч нар бол бас ирээдүйд бас нефтийн үнийн таамаг дээр бол бас жоохон сөрөг хандлагатай байгаад байгаа шиг байна. Тий, ер нь бол нефт альч одоо дэлхийн түүхэнд стратегийн бүтээгдэхүүн байсан шүү дээ. Одоо хүртэл энэ Хятад Америкийн хооронд бас
нэг том тэнцлийнхэн талбар болчиход байна шүү дээ. Тэ. Америкч нь бол сайхнаас 100% өөрийгөө одоо хангадаг болчихлоо шүү дээ. Тэ. Дөр дунд нь бол Сауди Араб ч бас нефтийнх нь нийлүүлэлт нь хязгаарлагдчихжээ. Аа. Тэгээд Хятад бол одоо хамгийн том хэрэглэгч юм билээ дээ. Нефт. Тэгэхээр тэрэн дээр бол бас нэлээд одоо стратегийн томоохон байлдаанууд бол явжлах шиг байна. А Монгол улсын хувьд бол уул уурхай хаал хөгжүүлэх хэрэгтэй. А тэгээ хөгжүүлэхийн тулд бол яалтж байхгүй юм. Том уурын машин механизмуудыг ажиллуулах нь бол нефт бүтээгдэхүүн юм билээ. Тэгэхээр нефт тосруулах үйлдвэр байгуулах нь бол зүйтэй байна. А зөвхөн хэрэглээ талаас нь бол ер нь тэгээд гасын тосны хэрэглээ бол байхгүй болж байгаа шүү дээ. Тэ. Башингууд бол нарны эрчим хүч цахилгаан тэгээд машин бол бүгдээрэл цахилгаан болж байгаа шүү дээ. Тэгээд одоо би бол цахилгаан машин үндэ. Сүүлийн 4-5 сар үнжээ. Өглөө үүтэн сарынхын зардал 8000 гэх шүү дээ. Тийм үү? Тий, сарын зардал шүү дээ. Өөр ямар зардал байхгүй. Янз янзын нөгөө тос мас солино гэдэг зөвлөн байхгүй. Тий. Тэгээд үн нь 20-25 сая. Сайн одоо брүүсний үнэтэй байхгүй. Тий. Тийм болохоор бас энэ дээр ингээд далимд нь хэлэхэд залуучуудаа тэр цахилгаан машин сонирхороо. Тэ. Энэ ка дээтлэн нэг 140-150 км явцдаг байхгүй. Тэгээ бүтэн өдөртөө Улаанбаатар хотод бол хангалттай. Ер нь бол би 2 хоног цэнгэлжтэй. Гар утсны хэлж байгаа юм шиг цэнгэлээл 3 цаг цэнгэлээл дөрөвс. Тэгээ нэгдүгээр энийгээр явна. Дугаар хязгаарлалт байхгүй. А Улаанбаатар хотын одоо хотын хамааралтай паркинг бол үнгүй. Тэ хатур байхгүй. Тэгэхээр янз янзын давуу талтай байна шүү дээ. За тэгээд энэ дээр ингэсэн давхар баяр нэг асуулт асуусан байна. Ажлын байр байгаад цалин хангалт муу байна. Энэ талаар ганц юм байна. Цалин өсгөх боломж байгаа юу гинэ. Тэгээд би бол ингэж хэлсэн юм аа л да. Хоёлоо айгүй их технологи тэгээ боловсрал гэж ярьлаа шүү дээ. Тэгэхээр миний бодлоор бол за хамгийн том өгөөж өгнө юу юм бэ? За уусын орны хувьд хам бол бид нэр өрсөлдөх чадвар за тэгээд олон технологи төр үндсэн бизнесүүдийг гаргалаа гэж бодох юм. Гэр бүл, айл, хоо хүн дээр эргээд л энэ маань ер нь орлого, доктортой орлого тийм. Тэгээд амьдралын баталгаа байх хэрэгтэй баг тийм. Ингээд л нөгөө хүн амар тайван ажиллаа хийх. Тэгээд бизнес их ч бол бизнес юм гэдэгтэй яг л адилхан тийм. Тэгэхээр энийг л ер нь бол би бол ингээд жоон тодруулаад тасаж мөр санагдаж байна л да. За ер нь нөгөө хүндээ хөрөнгө оруулна гэдэг чинь үндсэндээ нэг гурван зүйл. Нэгдүгээрт бол эрүүл мэнд. Бүх иргэд маань эрүүл мэндийн тэгш чанартай, бүтээнчтэй юм үйлчлэг авдаг байх хэрэгтэй. За хоёрдугаар нь болохоор босрлын одоо хүртэмжтэй байдал. Өнөөдөр гэр оролт байгаа хүүхэд, хотын төвд байгаа хүүхэд ижилхэн багш, ижилхэн орчинд хичээлээ заалгатал байх хэрэгтэй. А тэгээ гуртх нь бол суур зүйл энэ бол ажлын байр. Тэ. Аав ээ чинь ажилтаа орлоготой байх хэрэгтэй шүү. Тэрнээс нөө халамжийн эдийн засаг бол биш. А тэгээ ажлын байр нь өөрөө доктортой байх хэрэгтэй. А тэр боломж нь бидэрт байна уу гэхээр хангалттай байгаа байхгүй. Ажлын байрыг бий болгох боломж нь маш их байгаа. А тэгээд технологи гэдэг чинь бол яг хөө нөгөө технологи хөгжөөд ирэх юм бол хөгжсөн газар бол ажлын байрны эсрэг та хандлага бага шүү дээ тийм ээ. Гэхдээ манай төвшөнд бол юу вэ гэдэг тэгэхээр өнөөдөр бид нар цөөхөн хүн амтай болохоор энэ бол бидэрт өлү үзэхгүй. Эсвэргээрээ өндөр хэмжээний орлого олоод бүтээнчээ сайжруулъя гэдэг юм бол бид нар яалцгүй технологийнхаа компаниудыг бол дэмжих хэрэгтэй. Маш олон залгууддыг бол технологийн чиглэлээр асуулт намруулах хэрэгтэй. А тэгээд энийг бодлогоор дэмжих хэрэгтэй юм ба. Энэ бол төрийн үүрэг юм ба. Технологиор тэргүүлж байгаа усуудын хийсэн ажил нь бол бүгдээрээ төр ханасаа оролцсон тэмцэн ба. Төр яаж тэмцэн бэ гэхээр нэгдүгээр татварын маш ээлтэй орчин, доктортой орчин гэв. А нэг хоёрдугаарт санхүүгээр тэмцэн баггүй. Маш их хүмүүстэй их усруудыг энэ ишээгээ зарцуулсан.
Энэ бол 1950-60-аад онд бол Израиль анх хийсэн. Дарааний санаан дээрээс нь аваа цолонгос ууд хийсэн байдэ. Зохион бол улсаал технологийн супер болсон шүү дээ. Тэгээ яг бидэртэй ижилхэн гэдэг юм бол Эстоны. Эстоны өнөөдөр бүх төрлийн үйлчлэгээнүүд нь бүгдээрээ цахимдсан байна. Бүх төрлийн үйлчлэгээнүүд нь шүү дээ. Тэ. Тэгэхээр Монгол ийм боломж байна уу байгаа. Аа. Тэгээ Монголч өөрөө цөөхөн баггүй. Тэгээд энэ ямар нэгэн өөрчлөлтийг бид богино хугацаанд хүлээж авах боломжтой ард түмэн. Засгийн газар ч гэсэн нэг их боломжтой байдаг. За нэг жишээ хэлэхэд 2000 онд нэг тендер гэдэг юм аа бид нар хийжсэн баггүй. Гуруулаа. Тендерийн хувьд хэрэгэд засгийн газрын зарлал реформ гэж яддаг байсан. Тэгээ нөгөө өрсөлдөөнтэйгээр ил тодор нэлттэйгээр 31 ингээд дөрөв чиг апон шахдаг байсан шүү дээ. Эрдэнд бидэнтэй сахуулаар нэг 10 жилийнх нь ойлын цаас масыг хамгуулгандаа хадгалсан байдаг. Энэ бүгдийг чинь бид нар өөрчлөд тендерийн хувьд хийжсэн. Тэгээ төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажиллуулсан бодлож авах тухайн хуульд тэгж нөгөөд нэг ахуулгыг чинь буулгая. Үр ашиг нь сайжруулах гэдэг л зарлагын шинжил واخгүй. Үр дүнд нь бид нар 5-10% одоо зарлаг дээр хэмнэлт хийчихсэн. Маш сайн. А ингээд хийхдээ бид нар 2 жилийн дотор хийчихсэн واخгүй. Бүтэн жилийн хугацаанд бид тухайл бол бүх аймагаар тойроо сургалт хийжсэн. Сангийн амд маш бага зардалтай. Тэгэхэд Оросууд 15 жилийн хөтөлбөр гаргаад түүнийг арай гэж 15 жил баг 20 жил болчихжээ. Хятад яг адилхан хуулийг санаачилж байгаа дотоод хүртэл хийж чадаагүй. Том бохгүй. А Монгол бол маш богино хугацаанд бид нар хэрэгтэй зүйлийг хурдтайгаар хүлээж авч чаддаг. Энэ бидний давуу тал баг. Тэгэхээр технологи бид нар маш богино хугацаанд хурдтайгаар хүлээж авч чаднаа, ашиглаж чаднаа. Хацгүй энийг бол нэг төр бодлогоороо дэмжих хэрэгтэй. Тийм болохоор би Улсын хурлын чуулган дээр бол технологи инновацийн хамтаа байх чий. Тэгээ технологиг хөгжүүлсэн улсууд бүгдээрээ яг энэ хэрэгжүүлдэг бодлогын гаргадаг түүний араас нь хэрэгжлтийг нь хийгээд явдаг, санхүүжилтийг нь хийгээд явдаг ийм бодлогын яамуудыг дандаа хийсэн байгаа хөөхгүй. Технологи инновацийн яам гэд. Одоо тэр бидний яриад байгаа тэр Израиль хийсэн бай, Эстони хийсэн бай, Сингапур хийсэн бай, Солонгос хийсэн бай мөн. А гэтэл манай хийхгүй юм л да. Тэнийг юм агентлагтай, тэр агентлагт тохируулагч агентлаг баха. Тэгээ нэг ингээд нэг лиценз энэ төрлө өгдөг. Яг төрлөөгөө бас чигэлсэн үйл ажиллагаа явуудтгүй. Дээрээс нь нөгөө санхүүжилт энэ төр нь бас байдаггүй. Тэгээ бодлого нь ингээд тодорхой бус. Дээрээс нь хэрэгжүүлэлт нь муу болохоор манай хөгжихгүй байна л да. Тэгэхээр ийм шиг бол төр хүчтэй орох хэрэгтэй. Үндсэн 3 салбар бол байна. 4 дахь салбар бид нар залуучуудад бол хамгийн их чухал дэлхийн ийшээг хандсан байгаа. Энэ лөө бид нар орохгүй бол өнөөдөр хүнд үйлдвэрлэл хөнгөн үйлдвэрлэл нөгөө юу гэдэг янз янзын одоо бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэе тэрийгээ дэлхийд гаргана гэвэл боломжгүй шүү дээ. Дэлхийн одоо үйлдвэрлэгээд хятад байна шүү дээ. Хятадтай бид нар өрсөлдөх боломжгүй шүү дээ. Харин давуу талтай зүйлээр бид нар өрсөлдөх хэрэгтэй. Тэгээд энэ залуучуудад бол энэ боломж нь бол байна. А тэгэд энийг бол бид нэр тууштай хийнэ. Хийх одоо ус төрийн намуудтай бол бид нэр ажиллана. А тэгэд энийг төлөө бол харин настай эцэд утал юмда. За за маш их баярлалаа. Тэгэд асуултуудаа ер нь бол тэгтээ нэлээд ирэх юм шиг байна. Хоёулын тэгтээ цаг ингэ дуусч байгаа болохоор. За ямар ч юм хүлээд хүлцэн ирээд те бана ингэ нийт хүмүүстэй үзэгчтэй стартапын ертөнцийнтэй ингээд өөр хүн бодлыг хуваалцаж байгаа чинь маш их баяртай байна. Тэгээ миний бодлоор бол одоо айгүй их ярих хэрэгтэй байна. Аа ярьж айгүй олон хүмүүсийг зоригжуулж бодоод байгаа юм ганцаараа бодоагүй. Аа бид нар ч гэсэн бодож байгаа. Тэгээд одоо улсын хурлд бас суугаад тав үг хоолой дуу хоолой болоод хүмүүст тэрийг ойлгуулад ингээд явна гэхээр яхаа аргагүй бид ингээд дуу хоолойтой болж байгаа гэсэн. Тэгэхээр энэ маань бол одоо айгүй том үр шиг алхаж байгаа гэж би бол харж байна. Тэгээд цаашдаа ч гэсэн ингээд тантай холбоотой явъя. За, маш их баярлалаа. За, бүгд нь ажилласан. Баярлалаа.